Сайн байцгаана уу? Өнөөдөр би та бүхэндээ Symbol гэдэг нэртэй Японы уран зөгнөлт Inedmi төрлийн киног тайлбарлахаар илтгэлээ. Киноны хүнд Мексикийн алслагдсан тосгонд амьдардаг Escargotman гэдэг хочтой мэрэгжлийн бүхэн гэр бүлийг бид бүхэнд харуулах бөгөөд удлууд тэр хүн Антониг явсны дараа машиндаа суун дараачийн тулаанда орохоор хот руу явдаг. Дараагийн хэсэгт тод өнгө унталгаа утсан өмссөн нэгэн Японы залуу ямар ч хаалх цонхгүй хоосон өрөөндсээрнэ. Залуу гайхсан байдлаар эргэн тойрны ажиглан туу өрөөний хана руу ортож хатшигтай зүйл ханаас суусан байгааг олж харав. Түүнийг торшлуур шиг зүйлтэй дарахад маш олон сахиусан тэнгэрүүд өрөөний хана болон шалнаас гарч ирэн буцаж байранд ордог. Дараа нь залуу хуруугаа өндөрлөн юун дээр дарснаа ойлгож хамаг чангаараа хашгирна. Шоконд орсон тэрээр хүмүүсээс тусламж гуйхаар дахин ашиграх боловч хинч түүнийг сонсохгүй байлаа. Удлгүй залуу ханаас цохойсон товчлуур дээр дарахад шүдний сойц гарч ирэх ба тэрээр мөөдөл дараачийн товчлуур дээр дарах үед хаанаас ч юм гинт цагаан олоо гарч ирдэг. Тэрээр юу болоод байгааг мэдхээр цагаан олоогоор ярин өөр хоёр товчлуур дээр дарах үед савтай мод болон шаварвар ханаас гарч ирнэ. Залуу варны дотор юу байгааг харан өөр нэгэн товчлуур дээр олон удаа дарахад ханаас маш олон савхнууд гарч ирэх бөгөөд дараа нь тэр хажуу талын товчлуурыг дарах үед ханаас тэр гарч ирэн хөлийг нь цохов. Өрөөнөөс гарах зам болохоор хідэн товчлуур дээр дарсан залуу юу ч бодолгүй бөмбөгөө хана руу шидэж ханаас сүши гарч ирэхийг анзаарна. Тэрээр сүшинээ сэтгэх үедээ сой соосгүй байгааг мэдэн товчлуур дээр дарж цадтлаа идэх сүшитэй болдог. Өссөн залуу сүшигээ сой соосгүй идэхээс өөр аргагүйг ойлгон бүгдийг нээдж дуусныхаа дараа өөр нэг товчлуур дээр дарахад эцэст нь сой соос гарч ирэв. Уралсан залуу сой соосны шилийг цохиж дараа тэрээр хамгийн дор байх товчлуурыг дарахад таазнаас 3-р шил унж ирнэ. Тэрээр шилийг зүүж эргэн тойрны ажиглах үедээ өрөөнөөс гарах товчлуурыг олсондоо баярлан нууц товчлуурыг дарддаг. Харин түүнийг товчлуурыг дарах үед өрөөний гэрэл унтарч 10 секунд явж эхлэн таазнаас аврах том бөхс гарч ирэн түүн рүү унгана. Энэ хооронд Escargotman хувцас ольж өмсөн сэтгэл зүгөө бэлдэж тулааны өмнөх бэлтгэлээ хийн. Хэсэг хугацааны дараа Японы залуу маш сонирхолтой 5 манга уншиж дуусан 6 дахь цувралыг уншихаар товчлуур дээр дарахад ханаас 7 дахь цуврал гарч ирдэг. Бухимдсан тэрээр дахин товчлуурууд дээр дарах үед 6 дахь цуврал гарч ирлгүй түнд 8 болон 9 дахь цувралыг өгөв. Гисэн залуу 6 дахь цувралыг уншихаар өөр нэг товчлуур дээр дарах үед түүний хойд талын ханд байх нууц хаалга нээгдэнэ. Хаалгыг анзаарсан залуу өрөөнөөс гарч чадна хэмээн баярлах боловч тэрээр аль товчлуурыг дарснаа санахгүй байлаа. Дараа нь түүний дахин товчлуурыг дарах үед Африк омгийн хүн ханаас гарч ирэн түүний урд дургүй жөнгөрхийг харан залуу шоконд орно. Удлгүй залуу дараагийн товчлуурыг дарахад түүний толгой дээрээ суус хоочих бөгөөд эцэст нь тэрээр хаалгыг онгойлгох товчлуурыг олов. Түүний хуруугаа товчлуулнаас авах болгонд хаалга хаагдчих байсан тул залуу хөлгөөрөө товчлуурыг даран хамаг хурдаараа хаалга гүйхээр болдог. Хэдэн удаагийн бүтлгүйтлийн дараа залуу өөр арга олохоор шийдэн тэрээр ялааны алуураар товчлуурыг цохиж хаалга руу гүйнэ. Гэсэн ч түүний төлөвлөгөө амжилтгүй болж тэрээр дээс ашиглан хаалга руу гүйх боловч мөн адил бүтлгүй төв. Хамаг аргаарсан залуу тэрэн дээр эвтэн хаалга руу гулгаж очих гэж олон удаа оролдох боловч залуу тэргийг жолоодч чаддаггүй. Дараа нь залуу товчлуур дээр дарах зүйл хайж шавруурыг дээр нь тавихад товчлуур бууж дарагдан хаалга хаагддаг. Удаан бодсны эцэст залуу товчлуур дээр хүн зүйл тавих хэрэгтэйг ойлгон варыг усаар дүүргэж хүндрүүлэхээр болно. Залуу усны товчлуурыг дарахад зөвхөн түүний дээр ус гожиж эхлэв. Варыг усаар дүүрэх гэж оролдсон тэрээр сүшигээр дүүрэх ба дараа нь залуу шавруурыг өрөх гэхэд маш хүнд болсон байлаа. Уурсан тэрээр сүшиг гарах гэж оролдох боловч варны амсар гар орохгүй нарийнхан байсан тул залуу савх ашиглан сүшиг нэг нэгээр нь авдаг. Хэсэг хугацааны дараа тэрээр талыг нь гаргаж дуусан варыг өргөж алхсаар товчлуурын дэргэд очино. Залуу сүшитэй вар газар тавьж хаалгыг онгойлох гэхэд тэрээр аль товчлуур дээр дарснаа санахгүй байв. Харин залууг нэгэн дээр нь дарахад өмнөхтэй адил Африк омгийн хүн ханаас гарч ирэн санамсаргүйгээр түүний варыг цохиж хаглана. Үүнийг харсан залуу маш ихээр уурлан хаалгын онгойлох товчлуур дээр сүшинээс овоолох боловч
Муу айдал товчлуур дарагдан хаалга буц шаагддаг. Дараа нь залуу товчлуур дэлэнд нааж, дээр нь хатуу зүйл тавин давхарлаж наах боловч хаалга буц шаагдсаар байлаа. Энэ үеэр Антоныг сургууль дээрээ байх үед ангийнх нөхдүүд аавыг тэмцээнд жалж чадахгүй гэж доромжлон түүнийг дээрлэгдэв. Өрөөндөөс гарах гэж бүх аргаа хэрэглэсэн залуу нойрны өмнө сууж хэдэн цаг унтсныхаа дараа шүдэд угаах оо авахаар товчлуурыг дарав. Харин түүнийг товчлуурыг дарах үед таазнаас урт толс гарч ирнэ. Олстой олсон залуу өрөөндөөс гарах төлөвлөгөө боловсруулж олснаас зүгдэж хаалга руу очихоор шийднэ. Дараа нь залуу хаалгын онгойлох товчин дээр дарж олснаас зүгдэж очих хаалгаар гарах гэхэд хоёр дахь хаалга цоочтой байлаа. Тухайн мөчөд хаалгын таагдан залуу нуруугаа цох бөгөөд уурлж бухимдсан тэрээр ханыг өшгөлөхөд азар хаалгын онгойлох түлхүүр гарч ирэв. Удлгүй залуу түлхүүрийг авахар тухайн товчлуудтай дарах үед эцэстэн залуу түлхүүрний товчлуурыг олж мартахгүй тулд хуруугаа чиглүүлэн ухарч чалхасаар загасны махнаас аван буцаж явдаг. Дараа нь залуу товчлуураа ялахар дээр загасны мах тавьж товчлуурыг дарах үед ханаас нохоо гарч ирэн түүнийг цочооно. Энэ удаад залуу товчлуурыг хурдан олж олснаас зүгдэн түлхүүрийг авах гэж ордох боловч тэрээр түлхүүрэнд хүрэхгүй байв. Хэдуудын орлогын дараа залуу газар унаж бөглөөс гаргахч олж харах бөгөөд удлгүй түүнд нэгэн санаа төрж бөглөөс гаргахчийг ашиглахаар шийддэг. Залуу бөглөөс гаргахчийг хандааж олсоор зүгдэн түлхүүрийг авах гэж оролдоно. Эхэндээ түүний төлөвлөгөө бүтлгүйдсэн ч хоёр дахь удаагийн орлогоор тэрээр түлхүүрийг шүрж аван хөлөөрөө товчлуурыг дарж хаалга руу очиж чаддаг байна. Харин түүнийг хоёр дахь хаалгаар гарах гэхэд хаалгын өөр цочтой байгаа мэдсэн залуу маш ихээр уурлан бөглөөс гаргач шийдэх үедээ өөр нэгэн товчлуурыг онсноор Африк омын хүн ханаас гарч ирдэг. Африк залууг явсны дараа тэрээр нэг зүйл анзааран залуугийн толгой дээрх гурван тоо хаалгын онгойлох код болохыг ойлгов. Эхний хаалга хэдхэн секундын дотор хаагдчих байсан тул залуу гурван удаа товчлуурыг даран хаалга руу очиж цоочны кодыг тайлан эцэст нь тэрээр өрнөөс гарч чадхаар болдог байна. Хаалгын онгойлох гэж хэдэн цаг нотолсон залуу маш ихээр баярлан эцэст нь өрөөнөөс гарах гэхэд эхний хаалга хаагдж тэрээр хоёр хаалганы завсар түгжигддэг. Түүнд хоёр дахь хаалгыг онгойлох цай байхгүй тул залуу өрөөнөөс гарч чадахгүй болсондоо харамсав бөгөөд дараа нь тэрээр өрөөний зүйлсээр тоглож байд урсамжаа санан уйлж эхэлнэ. Өмнөх өрөөнд ядчил түүнд чөлөөтэй хөдлөх цай өөрийг нь зугаацуулах зүйл байсан ч залуу байгаа зүйлдээ хизээч талархаж байгаагүй юм. Удлгүй залуу өрөөнд өнгөрүүлсэн хөвгөлтөд дурсамжаа эргэн санаж өөрт нь эрэхтэй бүх зүйл байсныг ойлгох тухай мөчөд хажуудлын ханы завсраар салхисыг гэж эхлэв. Залуу хаалгыг нээж өрөөнөөс зүгтгэр хамаг хурдаргүй хүйдэ харанхуй ангилд байх маш олон хаалгатай таарлтна. Хэсэг хугацааны дараа залуу өөр нэгэн өрөөлөө ороход түүний хувцсны өнгө өөрчлөгдөж тэрээр насан турсан сахиусан тэнгэрүүдээр хүрээлэгдсэн харанхуй өрөөнд дотор орж ирсэн байлаа. Дараа нь хаалга хаагдан сахиусан тэнгэрүүд буцаж хана руугаа орж Мексикийн нэгэн хотод Антониг наах цахан тосон тэрээр аавыгаа дэмжигээр зал руу орж тэмцээн эхлэхийг тэлсэн ядан хүлээн. Удлгүй залуу цугларсан үзэгчдэд тамирчдыг зарласнаар Супер Демо Текила Жо хоёр дэвж ирүү гарна. Дараа нь Скаргуд мен тэр хоёртой тулдахаар Силвер Игл гих хамтрагчтайгаа хамт зааланд орж ирдэг. Тун удлгүй тулаан эхэлж нэг ч ялагдаж байгаагүй Теквайла Жой, Скаргутын хамтрагчудаа ярьж тэр хоёр нийлж Силвер Иглийг ялав. Үүний дараа Скаргутын хамтрагчтай туслахаар дэвжээрүү гаран тэр хоёртой тулдах бөгөөд Теквайла Жой түүний саналаар цох гэхэд Японы залуу товчлуурдээ дарснаар Скаргут мэнийг хүзүү сунан тэр хоёрыг цохиж ухаа алдуулна. Дараа нь Японы залуу өөр нэгэн товчлуурыг дарахад Скаргут мэн Силвериг л тэмцээний шүүгч болон Антониг цохиж унгаадаг. Товчлуурыг дарахад юу ч гарч ирэхгүй байгаа мэдсэн залуу хэдэн товчлуурыг дарах үед Лос Анжелес хотод тоглолтоо хийж буй рок хамтлагийн дуучин галаар үлээж Оросын нэг элбэчний хүн алга болох хэлбэнд бүтлгүй төв. Дараа нь залуу гуравт товчлуурыг дарахад нохоо тэжидэг нэгэн хятад залуу нохойнууд руугаа хуцдаг. Залуу бууж өхийн даван дээр гинт тааснаас гэрэл тусаж тэрээдээ шарах үедээ нисчүү сахиусан тэнгэрийг анзаарна. Японы залуу энэ удаа товчлуурыг даралгүй товчлуурыг атхан дээшээ аврах ба
Төвний товчлуурыг дарах болгонд цэцэг дэлгэрч, оцон шуу ус руу орох, зан үх зэрэг үйл явдлууд дэлхийн өнцөг болон бүрт болж эхлэв. Залууг улам дээжлэх тусам байгалаас гадна хүн саран дээр газардах, талах шарагдах, машин мөрөлдөх, суглаанаас мөнгө хожих, сумо барилдах зэрэг үйл явдлууд болж түүний сахал ус асар хурдтай ургаж байлаа. Удалгүй залуу товчлуурнаас барих шаардлагагүй болж сахиусан тэнгэр шиг агаард нисэн өрөөнд гацсан дурсамжаа иргэн сандаг. Киноны төсөл хэсэгт залуу шувууны маш олон гэрэлтсэн өдөр хүрээлэгдэн агаард хурж явсаар хамгийн сүүлч өрөөлд орох бөгөөд дараа нь залуу өрөөнд байх дэлхийн газрын зураг мөн аврах том товчлуурыг олж харна. Эцэст нь залуу хан руу алхаж очин аврах товчлуур дээр дарж байгаагаар Симбол гэдэг нэртэй энэхүү кино дуусдаг байна.